Цусд сувг үзүүлж бай. Давг цэрэнгийн Хадбаатар аварга 1951 оны 7 дугаар сарын 4-ний өдөр Төв аймгийн Угтаа сумын нутагт айлын ганц хүү болон мэндэлсэн. Эцэг давг цэрэн нь морин заводын дараагаар ажиллаж байсан гэдэг. Тэдний Хадбаатараас түрүүнд 2 хүү төрөөд тогтоогүй бөгөөд 3 дахь хүүгээ төрөхт нь инхрээлсэн байдлаар Хад чулуу шиг аварга том Баатар ир болохыг ерөөн Хадбаатар гэж нэр өгсөн байна. Хадбаатар 1959 онд 8 настайдаа 1-р ангид орж суралцсан. Тэр үедээ бусад хүүхдүүдээс биеэр том барилдах ноцолдох дуртай боловч хөл муутай учир амжилт муутай жаахан бүтлгүй хүүхэд байж. 1967 оны өвөл 7-р ангийн сурагч байхад нь ээжийнх нь төрсөн дүү Аз ТV-ийн аварга хөнгөн атлетикийн спортын гавьяат мастер намжил маань сайхан бие бялдартай хүүхэд спортоор хичээлэх хэрэгтэй гэд Улаанбаатарт авчирч 16 настай хүүг улсын жигшээ багийн тэмэрчин болгож найдан багшид шав оруулснаар их спортод эргэлт буцалтгүй орж ирэх үүд халыг нээсэн гэлцдэг. Дасгал сургууль хийхийн хажуугаар оройн сургуульд суралцаж 1970 онд 10 дугаар ангиа төгсжээ. 1970 оны 6 дугаар сард цэргийн багш дарга эгч нартаа цэрэгт явах хүсэлтэй байгаагаа хэлэхэд жигшээ багийн тамирчин хүнийг цэрэгт авдаггүй чөлөөлдөг юм гэд нэгэн бичиг хийж өгснийг хэнд ч үзүүлэлгүй хав дараад 6 дугаар сарын 24-нд цэрэгт татагдсан байдаг. Тэнд бас нэг сонин үйл явдал тохиолдсон нь түүнд тарах гутал байгаагүй тул өмсөж очсон тамирын шахаатайгаар цэргийн жагсаалд явж байжээ. Тэгэд шин цэргийн хуаран хар усан тохойд карантинд очоод тэр үеийн шин цэргийн дэгийг биеэр амссан удаатай. Сайн тамирчин бэлтгэл сайтай учраас зөвхөн гар дээрээ 200 удаа сүнэж байсан нь тийм ч олон аавын хүү хийж чадах ажил биш бизээ. Гэвч тэнд урд оны цэрэг ухамсар боловсрал муутай баг дарга нарт үүдэн шүдээ хуг зохиолсон байна. Тэгээд тэр карантинаас чөлөөлөгдөж алдар нийгэмлэгт хөнгөний тамирчнаар очсон боловч тэнд хожмын дархан авраг цэрэн тогтох заан ишгэн гочоо сүрэн цэнд аюуш начин цэрэн даш нартай орой бүр байрлаж үндэсний бүхийн цагаан толгойд суралцаж эхэлжээ. 20 дугаар зуунд Монгол улсын баяр наадмуудад тодорсон 17 аваргын дотроос яр хүчээрээ гайхагдаж домог болон алдаршсан алдарт авраг бол давг цэрэнгийн Хадбаатар юм. Түүнийг 2 удаа хилмигдүүлэн аавынд явуулаагүй бол өлхөн 4-5 төрүүлэх байсныг хүмүүс одоо ч гэсэн дурсан ярьцгаадаг. Хадбаатар аварга нэг сайн барилдааныхаа дараа албатай юм шиг ямар нэг хэрэгт холбогддог байжээ. Тухайлбал 1975 онд заан болоод 1 жил 6 сар, 1979 онд үзүүрлээд 3 жил, 1986 онд төрүүлж 10 цол авсны дараа 3 дахь удаага хэрэгт холбогдож чанга дэглэмтэй хориг лагерт хүргэгдэж тэнд 4 жил, нийт 3 удаагийн хэрэгт холбогдож 8 жил гарын хугацаагаар хоригдсны улмаас байрлах хэрэггүй болсон юм. Түүний өргөст торны цаан суулгасан хуулийн зүйл анги нь одоо цагтаа харьцуулахад даанч үл ялэг зүйл. Үнэн чанартай тэр гинэн цагаан сэтгэлтэй үнэн шудраг зантай та хүүхэжийг томоогүй явдлаатай социализм гихч хаалттай нийгмийн золиос болж хувь хүнийхээ хувьд хохирсноор барахгүй Монгол бүхийн түүх нэгэн гайхамшигт хүүгийнхээ гаргаж чадах амжилтын бүхийгээр тасарч хоцорснонд гарцаагүй юм. Алс хитэн дийлдэхгүй хүчтэнтэй болох нь гэж болгоомжлсон хүмүүс барилдаан тасалдуулах гэж арх тарс хүчээр уулгаж хүүхэн шухантай холбоотой зохиомжтой арга хэмжээ үүсгдэг байсныг би хожим мэдсэн гэж хадаа аврах тэмдэглэлдээ өөрөө бичиж үлдээсэн байдаг. Мөн өдрийн тэмдэглэлдээ ухаантайхан явсан бол би өдөрт энд байхгүй байх байсан. Сайн явхад борооны дараах мөг шиг олон байсан найз нөхөд намайг архин дуруу татсан. Гэхдээ адраа бид хоёр архины бурууг ард түмэндээ ялцаахгүй. Өөрөө онсон хүүхэд уйлдаггүй гэдэг худлаа юм байна. Би уйлсан. Уйл хуйлахтаа зүрхэндээ уйлсан. Тэр нэг өдөр би бузартай арх уусан. Авраг боллоо гэж хөөрөөд хот хөдөөгүй арх ууж хөөрч 13 хонсон. Хөөрч нисж яваад буух газраа ололгүй засан хүмүүжлэх газрын 0415 дугаар ангийн хашаанд буусан хэрэг. Буухтаа бүр чанга тэглэмтэй хорход шүү. Авраг гэдэг цолыг ялтан гэдэг нэрээр сольсондоо амиа хорлмоор санагдаж байна. Хэмээн тэмдэглэсэн байжээ. Мөн хэрлэн рестораны ерөнхий тоогооч Инх Туяа гэдэг эмэгтэй намайг амралтаараа Баянгол ресторанд ажиллаж байхад Хадбаатар авраг орж иж үйлчлүүлдэг байлаа. Зөөгч хүүхнүүд би аврагд үйлчлэнэ гэж булаацалддаг. Гэтэл нэг өдөр аврагыг тандаггүйг мэдэхгүй олон шаагилцсан хүүхнүүд аврагтай хамт ирсэн. Нэг сэсгэр үстэй хүүхэн бүр аврагаас салахгүй зууралцаар хамт явсан. Магадгүй гинэн цайлган сэтгэлдээ гүндүүгүй Монгол ирийг өргөст торны цаан суулгах хийхэл тавигдаж байсан тэр байх гэж дурссан байдаг. Аавын хаалгыг 2-3 удаа татаж явсан Хадбаатар аваргын талаар засангийн хянагч дарга ялтан овгорууд бүгд л түүний хүч бяртынхээ гүндүүгүй сайхан зан чанарын талаар ам бардам уралдан ярьдаг билээ. Хорхийн хянагч бүр хадаа аваргад сайн ханддаг байсан гэдэг. Тэгж хандхаас ч өөр яах билээ дээ.
Нэр алдраа дуурсгасан алдартай сайхан аврах шүү дээ. Шоронгийн хянагч болгонд дааж авсан ажил гаргадаг хоригдлууд гэж байдаг. Харин олонний танил алдар цуутай бүх. За тэгээд олонд танигдсан урлаг соёлын авьяаснууд цууд гарсан атман хоригдлуудыг нийтийн хоригдол гэж ангилдаг байж. Ялангуяа засангийн нүүр царай болж байсан хадаа аврагыг хэн нэгэн хянагч минийх гэж өмчлөөд байх нь утгагүй шүү дээ. Засангийн бүх дарга хянагч нар хадаа аврагад сайн байдаг байлаа. Хадаа аврагч өөрөө ажлыг ёстой нэг умалзуулж өгдөг байсан гэдэг. Ямар сайндаа л ажлын хоног ахиухан авч шоронгоос түргэн гарахын тулд тухайн үеийн аавын цээж гэдэг машины банкийг таллан зүсч хөрс хийгээд галт тэрэгнээс нүүрс буулгаж ачдаг байжээ. Тэр аймаар том хурцыг нь хадаа аврагаас өөр хүн даахгүй. Чадал муутай хоригдол бол тэр хурцээр нь нүүрс утгах нь байтугай дарагдаж өгчгээд байдаг байжээ. Тэгээд ямар сайндаа л хоригдлууд энэ хадаа хит бярлахаж биднийг ажлаараа чирч алчих гээд байх юм хэмээн дургуцдаг байсан байж. Мөн нэг шүн засангийн эргүүл хяналтын дарга орж ирээд галзуухны хүнсэнд явсан машин энэ хажуухан талд засанд суучихлаа. Алив хадаа аврагыг дууд гэжээ. Тэгээд хадаа авраг очтол засанд нилээн гүн суусан зээл сунгууч машин байжээ. Хадаа авраг за алив 1 2-ын 3 гэдэл хөрдөө ганц мөрлөж түлхээд л тэр том машиныг заснаас гаргаж байсан гэдэг. Хоригдлууд ууланд мод хийж байх үед хадаа авраг 240 бетон барайл ганцаараа усанд явдаг байж. Яг л 2 10-ын бетон барьж яваа юм шиг огт түүртэхгүй ирдэг байж. Нэг удаа түүнийг 240 бетоноор ус бариад ирж байхад нь нэг хянагч тосч очоод түүнээс юм асууж ойр зургийн юм ярилцлаа. Хүмүүс холоос хараад л байж. Тэгтэл хадаа авраг 240 бетонтой усаа түр газар тавиад ярилцах ёстой байтал бариастай чигээрээ 5 минут хэртээ зогсож байсан гэдэг. Мөн нэг удаа хадаа авраг байшингийн дээвэр дээр асгадаг зам тавихад ашигладаг замын хар гэдэг лагалсан хар тосноос өвхөр татаж гаргаж байжээ. Зам ангийнхан илүү арсан замын хараа жалган даваачаад хайчгаж л дээ. Тэгтэл нөгөө хүн зуны халуунд хайлаад тэр хайлмаг руу нэг үхэр яваад орчихсон байна. Үхрийн эзэн 2 хүний хамт үхрээ татаж гаргах гэсэн боловч дийлсэнгүй. Тэгээд зоон дээр ирж тусламж хүсснээр хадаа авраг нэг хянагчийн хамт очсон байна. Авраг маань цээжин биеийнхэн хамаг хуцыг тайж нүцгэлээд л дайрчихсан байна. Мянсан хуцыг 2 давхарлаж үхрийн борбоор оруулаад том сондуул руу хийж байгаад 1 2-ын 3 гэж хашгираад л үхрийг замын хараас суут тат гаргаж байжээ. Жийсэн сондуул нь орвонгоороо булга үсэрснийг бодоход ямархан хүч гаргасан нь ойлгомжтой. Үхрийн эзэн хадаа аврагад баярласнаа илэрхийлээд шимийн арх 10 литр тараг өгч байсан гэдэг. Ер нь Хадбаатар авраг халахын шоронд хүрч бираараа гайхагдаж явсан хүн юм. Мөн хадаа авраг ойн хүчит хар баавга шиг том биетэй тул тэр биеийнхээ хэрээр хоол сайн иддэг байсан гэдэг. Ууланд мод хийж байх үедээ бууз хийж идэх их дуртай байжээ. Дунд гарын шаазан аяг шиг том бууз хийн. Хүмүүс тэр бууснаас нь 2-3-ыг идээд л цадчихна. Харин хадаа авраг 20-30-ыг өлхөн идчихдэг байжээ. Нэг удаа улсын зан өвгөн хүү тэргүүтээ бөхчүүд хадаа аврагыг эргэж иржээ. Тэгсэн хадаа авраг бараг бүтэн хоньны мах идчихээд ёстой нэг сайхан задлаа гэсэн гэдэг. Хадаа аврагыг 1976 онд зүүн хараагийн шоронд байхад түүний аав нь өөд болжээ. Хадаа авраг чөлөөгөр гараад сэтгэлээр ихэд унаж Улаанбаатар ресторанд төвдөнд орчин давг чимдтэй уулзаад ширээ дүүрэн арх захиалаад уусан гэдэг. Энэ үеэс хойш хадаа авраг хоолндоо жаахан тааруу болж мөн үдэн шүдэн унаж үснийх нь буурал нилээд нэмэгдсэн юм. Ямар сайндаа л миний нас явж өглөө. Насаа дагаад бяр хүч хүртэл барагдах тийшээ хандаж байна. Шоронгоос гараад хотоос захтуу газар аж ахуй эрхэлж амьдрна. Одоо амьдралаа бодох цаг болсон. Гэхдээ хэдэн жил зодуулах юмсан. Эд сайхан үеэ энэ айхтар савнд өнгөрөөчихгүй болж 2-3 жил төрүүлэх боломжтой л байсан юм гэж ярьдаг байжээ. Хадаа аврах мөн зүүн хараад байхдаа халахын хар химээх толгойтын гом тавааг их овгор хулгайчид хотголуулж байсан байна. Мөн дашийн мундаа Хадбаатар аврахтай найз бөгөөд хадаа аврагыг халахын шоронд байхад нь чамгүй харж үзсэн гэлцдэг. Дашийн мундаа 1988 онд онцгоогоос дийлэн буураад Мантийн чангад очтол тэр үед хадаа авраг маань хулгайч нарт дарамтлуулчихсан нэлээд базаахгүй байдалтай байсан байжээ. Тиймээс мундаа халахын их аврагаа хүндэлдэггүй яасан арчаагүй хулгайч нар вэ гэд цамнаж харсан гэдэг. Тэгээд дашийн мундаа аврагыг дээрлэхсэн хулгайч нарыг бүгдийг нь цоглуулад газар хөвдөөд гэж тушаасан байна. Тэгээд хадаа аврагыг дуудаад эднийг гидсээрээ шахах гэжээ. Авраг тэднийг ээж дараалан дээрээс нь гидсээрээ шахахад нөгөө хулгайчууд нь бетонын шалтай наалдаад амьсгал авч чадахгүй сүйд бацгоосон гэдэг. Дараа нь бүгд хадаа аврагаас уучлалтгүйж нүлээ намжуулсан. Мөн нэг удаа аврагыг шоронд байх хавар сумын нэг албан хаагч машинтай явж байтал нэг лүгэлгэр ир төмөр зам голлоод алхаж байжээ. Ойртож очиод машиныхаа цонхоор хартал хадаа авраг байж. Мань нэр машины дугуй олгой хаймар ар нуруугаараа хитрээд 2 гараараа сунгаж татаад явж байжээ. Нөгөө албан хаагч залуу түүнээс "Та над хаймараа сунгаж татаад дасгал хийж байгаа юм уу? Арай өөр юм олдохгүй байна уу?" гэж асуухад
Миний цусны даралт ихсдэг болцоход байгаа юм. Бас жаахан хавгнах янзтай болчихлоо. Шоронгоос гарвал наадамдаа зодоглож хиймраас иргэндээ. Бэлтгэл жаахан хийх хэрэгтэй байна. Даанч надтай насалдах хүн олдохгүй юм. Дими л ургаан мод тэрвэрч аваад хий дими бяраа гаргах юм да гэсэн гэдэг. Хадбаатар аварга маань 3 удаа гэрлэж байсан бөгөөд 3 эхнэрээсээ нийт 5 хүүхдийн эцэг болсон юм. Ийхүү алдаж эндэж орон шоронд орж байсан ч улсын наадамдаа үнэнхүү хүч бяраа гайхуулж төрүүлж байсан Монгол ард түмэндээ гүндөөгүй сайхан эр хүн гэж хүндлэгддэг халахын сайн эрсэнийг давг цэрэнгийн Хадбаатар аварга маань 1993 оны наадмын дараа Төрсөн нутаг Төв аймаг байгуулагдсан 70 жилийн ой наадамд урилгаар очоод 1993 оны 7 дугаар сарын 15-ны өдөр 42хан наснда ертөнцийн мөнх босыг үүсжээ.